би нэг хөөцөлтийг тийм л дээ тийм. Гэхдээ та аргаа ядаад сүүлд нь сулхаан дуугаар та илүүдэж уулзах уу гэж. Би уулзъя да. Гэхдээ энэ үр дүнтэй уулзалт баймаар юм. Тэгэхгүй нэг хоёр хүн уулзаад одоо яах юм? Хэрэлдэж зодтолж гарах юм уу? Худлаагаас гар хүлээ барьж инээсэн манайсан байгаар гарах юм уу? Бид урагшаа хийж ажил хиймээр байна шүү дээ. Би нэр дэвших асуудлаа шийдвүүлэх, бусдад асуудлыг шийдвэрэхин тулд илүүдэж уулзъя. Гэхдээ илүүдэж ирж мэддэг хүн биш байхгүй юу бас? Чи ягаад заавал намайг илүүдэж уулзах гэдэг юм бэ? Ягаад илүүдэж мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь хууль зөрчиж шүү дээ илүүдэж. Тэгэхээр тэр нь өөрөө ингэж шууд хэлчихэж байгаа. Ийм бусрамг үйл явдал болж байгааг би өөрөө мэдж байгаа учраас шууд амнаас нь өөрөө авч байгаа учраас би энийг хэлж шүү дээ. Би одоо тэгсийн гинлээ мэдхгүй тэгс дуулдсан шүү дээ гэж ингэж би хэн нэгэн 3 дахь 4 дахь хүний амаар дамжуулж ийцээ ярихгүй ба шүү дээ. Тийм учраас бол одоо арч намын нөхдүүдтэй, ардын намын нөхдүүдтэй ч гэсэн хандж хэлж байгаа юм. Жинийн гишүүд бол үнэхээр тэнд улс орноо хөгжүүлэх гэсэн үнэхээр мундаг чадaltaй хүмүүс бий. Тэгээд толгойд байгаа улсууд ингэж худлаа ярихаа болооч та нар. Алийн болгоо ингэж худлаа ярьж хүн залдиж энэ улс орноор ингэ тоглох юм бэ? Түншүүдээр ингэ тоглох юм бэ? Монгол ардын хувьсгалт нам түүний дотор одоо манай энэ сууж байгаа нөхдүүд бол энэ арч намын толгойлсон засгийн газрыг энэ ман ан хоёр орсон засгийн газрыг аль болохоор тогтвортой байлгахын төлөө яг өөртөөхөө бодлогоор ажилласан. Тийм бодлого дандаа гаргаж ирсэн. Энэ тогтвортой засгийн газар ажиллаж ийж улс орны өнөөдөр тулгамдсан асуудлууд тодорхой хэмжээнд шийдэгдэх байхаа гэж ингэж бодож ирсэн. Бид хэлсэн үгнээсээ нам гэдэг утгаараа, бодлого гэдэг утгаараа би намын даргын хувьд, эвчний тэргүүний хувьд хизээж ухарж буцаж байгаагүй. Та нар яагаад буцаад байгаа юм бэ? Та нар яагаад ухраад байгаа юм бэ? Хийснээр байл да. Хэлсэн, ярьсан, хийсэн хоёр нэг л байл да. Яагаад энийг салгаад байгаа юм бэ? Та нар түнш шиг түнш бай. Чадахгүй байл л да. За баярлалаа. Тэгэхээр бидний ярилцах хугацаа бас энэ хүрээд цаг маань өндөрлөж байна. Тэгэхээр та бүдгийн ажил бас амжилт хүсье. Ард түмэндээ одоо бид найдаж байна. Ард түмэндээ найдахаас өөр арчилсан нам, ардын нам хоёр ямар ч найдах